Nexus Mongolia 2010 руу Монгол данхууда. Ус чангамын эрдэнэ үрэтэгээр дэлхийн гоо сайхны Олимп Miss Earth буюу эх дэлхийн гоо бүсгүй тэмцээний үндэсний ялагшийг тодруулах арга хэмжээ Монголд анхудаа зохион байгуулагдах гэж байна. Монгол улсын 21 амиг нийслэл Улаанбаатар хотоос шалгарсан үзэгсэлэн гоо төгс ухаан бэлэг мэрэгэн нийт 30 бүсгүй. 3 сарын турш гадаад болон дотоод гоо сайхнаараа өрсөлдөн байгаль эх дэлхийг хайрлан хамгаалахад өөрсдийн дуу хоолойгоо нэгтгэнэ. Цор ганц үндэсний ялагч Miss Earth тэмцээнд их өрнөд төлөөлөн оролцоно. Шилдэг оролцогчид завгүй зохион бүтээгч Катя Золвин, Милан болох завгүйн шоу болон бусад олон улсын тэмцээнүүдэд оролцох эрхээр шагнуулна. Бүртгэл Монголын залуучуудын холбоонд 5 дугаар сарын 18-аас 25 хүртэл. Насны хязгаар 17-оос 26. Ерөнхий зохион байгуулагч Монголын залуучуудын холбоо, Miss Монгол аялал жуулчлалын холбоо, Катя Зоо брэнд, шинэ эхлэл сэтгэл зүй, хүний хөгжлийн дүн.